Ийм дуугаралт байна. За, энэ дуугаралтаар үзье. За, тэгэхээр энүүгээрээ flex дэх бас нэг боломжтой, тийм ээ. За, хэрвээ та Apple-ийн бүтээгдэхүүнээс уйдаж байгаа бол Nothing brand-ийг сонгох цаг нь иржээ гэсэн үг. За, тэгэхээр Nothing brand нь яг ямар учраас илүү танд тохиромжтой байх боломжтой вэ гэх юм бол Nothing brand бол Nothing OS-ийг Android дээр тулгуурлан хөгжүүлсэн Английн брэнд. За, тэгэхээр 3-аас 5 жилийн хугацаанд таны худалдаж авсан Nothing-ийн ямар ч утас бүх тохиолдолд update үүдээ хийгээд цаанаасаа хөгжүүлэгдээд явж байгаа. Тэгэхээр үйлдлийн системийн хувьд бол үнэхээр цэвэрхэн, тухтай, за 120 Гц хүртэлх дэлгэцтэй. За, маш сонирхолтой зүйл нь юу вэ гэх юм бол Nothing-ийн утсыг одоо би ингээд өөрөө 2 жил хэрэглэж байна. 3 дахь жилдээ 2 дахь утсаа хэрэглэж байна Nothing-ийн. Энэ бол Nothing Phone 2. За, тэгэхээр өмнө нь би Phone 1-ийг хэрэглэдэг байсан. Цэнэг барилт мөн одоо таны үйлдлийг application ыг одоо таньж ажиллана гэсэн үг. Таныг ямар application дээр илүү түлхүү ажилладаг вэ? Ямар application дээр хамгийн сүүлд орсон бэ гэдэг юмнуудыг Nothing өөрөө ухаалгаар санаад, за тэгээ шууд меню рүүгээ ороход хамгийн дээд талд санал болгодог ч гэдэг юм уу, те. За, lock дарчихсан байхад дэлгэц 0 Гц, за unlock хийгдээд 30 Гц, application руу ороод 60 Гц, за тэгээд тоглоом руу орох юм бол 120 Гц хүртэлх дэлгэц нь одоо нэмэгддэг гэсэн үг. Тэгэхээр илүү одоо техникийн хувьд бол илүү хэмнэлттэй, батарей хэмнэлт, тэгээд одоо RAM хэмнэлттэй маш олон юмнууд орж байгаа. За, ардаа одоо харагдаж байгаа энэ гэрэл одоо үнэхээр бас хүний нүдийг булаадаг. Энэ нь яадаг вэ гэх юм бол glyph interface байгаа. За, та энийг ингээ асааснаараа шууд утсаа доошоо харуулж тавьсан тохиолдолд таны гар утас дуугарахгүй, вибратор бас дуугарахгүй, вибратор ажиллахгүй, зөвхөн энэ glyph гэрлээрээ тохиолдол мэдээллүүдээ өгнө гэсэн үг. За, хүн залгаж байвал анивчин, мессеж ирвэл нэг хэсэг нь асдаг ч юм уу. Та тэрийг өөрийнхөө хүссэнээрээ тохируулах боломжтой. За, найз охин гэх юм бол одоо энэ доод талын хэсэг нь асдаг. Ээж гэх юм бол одоо энэ дээд талын хэсэг нь асдаг гэх мэтчилэнээр та хүссэнээрээ тохируулах боломжтой. Мөн аяа зохиох боломжтой композертай. За, тэгээ композер нь яаж ажилладгийг хэдүүлээ хамтдаа харцгаая. За, композер руугаа оруулаад ар талынхаа glyph гэрлийг удирдаад ая зохиох боломжтой. За, энийг энэ нийч. За, одоо ийм дуугаралт байна. Ийм дуугаралт байна. За, энэ дуугаралтаар үзье. Гэх мэтчлэн та өөрийнхөө хүссэн аяыг арийнхаа интерфейс дээр оруулах боломжтой, дуудлаган дээрээ тавих боломжтой. За, мөн Nothing брендийн гар утас, чихэвч, цэнэглэгчнүүд бүгдээрээ био хуванцар болон дахин боловсруулагдсан материал ашиглаж хийгддгээрээ бусад утаснуудаас илүү гоё мэдрэмжийг танд төрүүлнэ. Дахин боловсруулагдсан материалаар хийгдсэн гар утас, хувцас, хунар гэх мэтчлэн зүйлийг хэрэглэснээрээ дэлхийн насжилтыг уртасгах хэрэглээ болдог. За, тэгэхээр энүүгээрээ flex дэх бас нэг боломжтой, тийм ээ. За, би бол дэлхийд ээлтэй хүн гэж flex дэхэд танд Nothing бүрэн дүүрэн туслах болно. Гэх мэтчлэн Nothing брендийн давуу талууд бол үнэхээр маш их, бас аягүй тухтай байдаг. За, тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол та яг одоо бидний лүү чат бичиж дугаараа үлдээгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой шүү. За, тэгэхээр Nothing брендийн гар утаснуудыг банк бусын зээлээр, лизингээр гэртээ шууд хүргүүлээд авах боломжтой байгаа. Байгальд ээлтэй брэнд энэ бол Nothing.